Төмөр замын тээврийн тухай хуулийн 10 дугаар зүйл 11 төмөр замын тээврийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага нь төмөр замын тээврийн үйл ажиллагаатай холбоотой хяналт зохицуултыг хэрэгжүүлэх чиг үүрэг өгөхөй засгийн газрын хэрэгжүүлэх цаагт байна гэж заасан. Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуульд Монгол улсын төсөвт 2024 оны төвлөрүүлэх орлого зарлагын бүрэлдэхүүнд засгийн газрын хэрэгжүүлэх цаагтлаг төмөр замын газар байгуулах асуудал тусгагдаагүй болно. Ийм дээр хягандлагын 2024 онд байгуулагдахгүй болсон тул төмөр замын тээврийн тухай хуулийн хүчин төгөлдөр болох хугацааг 2024 оны 1-р сарын 1-ний эхснийг 2025 оны 1-р сарын 1-ний гэж өөрчлөх тухай хуулийн төсөл боловсрууллаа. Хэлэлцэн шийдвэрж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа. За, төслийн талаарх эдийн засгийн байгууллагын